Манай улс ч гэсэн сүүлийн үед хүнсний аюулгүй байдлыг анхаарах цаг болсон гэдгийг мэргэжилтнүүд онцолж байна. Улс төрийн тогтворгүй байдал зөрчил мөргөлдөөнөөс улбатай дөрөвсдийн тоо дэлхийн 2-р дайны цаг үеэс илүү олноор тоологдож байна. Зөрчил тэмцлээс гадна ур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй байгаль цагуурын эрс үзэгдлүүд улам бүр нэмэгдхийн хэрээр өсөглөн ядуурл гээд босод хүчин зүйлсийн асуудал бүхэлдээ сүхэгдэж байгаа юм. Чухам энэ утгаараа нүүдэл шилжилт хөдөлгөөнд дэлхийн нийт анхаарлаа хандуулах зайлшгүй шаардлага тулгарч байгааг хэлж байна. Хөгжиж байгаа орнуудын зүг цагаачид хэдэн зуун мянгаараа зүтгэн тэмүүл суурьснаар нөөцийн хомсдол үүсгэж эхэлсэн байна. Гэхдээ гадаад руу цагаачлагчдаас илүү олон буюу 763 сая хүн дотооддоо нүүдэл хийснийг тогтоочээ. Тэгвэл шилжилт хөдөлгөөнөөс улбатай олон 10 бэрхшээлийг нөөцийн хомсдлыг тулгамцсан асуудлыг шийдэх ямар гарц байна вэ? Судалгаагаар нэг ядуу бүлгийн 3/1 нь хөдөө аж ахуйн салбараас амжилтгүй байна. Иймд хүмүүст ялангуяа залууст орон нутгаар аюулгүй амьдрах нөхцөлийг бий болгох, даван туулах чадварыг бэхжүүлэх шилжилт хөдөлгөөнөөс үүдэлтэй асуудлуудыг шийдвэрлэх альва төлөвлөгөөний чухал хэлсэг байна гэж үзэж байгаамаа. Мөн хөдөөгийн хөгжлийн зөвхөн газар тариалан төвлөрөхтэй гол нь биш, өөрөөр хэлбэл сүү боловсруулах жижиг дунд үйлдвэрлэл, эсвэл шууны аж ахуй, хүнс ногооны үйлдвэрлэлээр хязгаарлагдах албагүй залуус зориулсан бизнесийн боломж ажлын байр бий болгох нь шилжилт хөдөлгөөнийг бууруулах бас нэг чухал хүчин зүйл гэж үзэж байна. Тийм, монголчууд бол хангаж чадгүй бүтээгдэхүүн гэж байна л да. Хангаж чадгүй бүтээгдэхүүн бол мах сүү, хүнсний ногоо, газар тариалангийн бүтээгдэхүүн байна. Тухайлбал гадил жимсч гэдэг юм уу, одоо эсвэл юу гэдэг ананас гэдэг юм уу, тиймэрхүү бүтээгдэхүүн бол манай дурахад, эсвэл одоо ус үзмч гэдэг юм уу, тодорхой бүтээгдэхүүний гаднаас авах шаардлагатай бүтээгдэхүүн гэж байна. Гэтэл яг өөрийнхөө үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийг дотооддоо анх боломж байгаа жилээс жилд өснө нэмэгдэж байгаа эрэлт хэрэгцээг экологийн цэвэр хүнсээр ханх зорилтыг үйлдвэрлэх тавиад ажиллаж байгаа шгсэн одоо алхмууд гарч байна. Гэхдээ энийг 100% хангах чадахгүй байна. Тийм учраас төрийн бодлогоор бол энийг хангах ёстой. Одоо маха сүүгээ одоо заавал ч гаднаас янз янзын нөөшилсэн махан дээр аваад ах шаардлага байгаа мүү гэдэг асуудал байгаа. А сүүгээр бүр хангах боломж ажиллаад заавал ч гадаадын одоо хураа сүүгээр хангах боломж байна уу гэдэг. Ингэхээр бол энийг ялангуяа хөдөө орнуудад ажлын байр бий болгож тэн дээр нь мах сүүний жижиг дунд үйлдвэрлүүдийг бий болгоод тэр нь бол чанар сайтай бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа газар нийлүүлж чадах юм бол мах сүүгээр бол одоо маш ойрын хугацаанд бүр амгач боломжтой. Хөдөө орон нутагт бол манай улсын хувьд бол бас газар нутгийн байрал томтой. Хүн амын төвлөрөл бол нийслэлтэд төвлөрсөн. Тэр юугаар онцлог байна вэ гэхээр хөдөө орон нутагт бизнес эрхлэх, хөдөө орон нутагт хүнс сүдэ аж ахуйн салбарт бизнес эрхлэгч нарыг дэмжих, орон нутагтаа бол бас ажлын байрыг нэмэгдүүлэх боломж олдсон манад байгаамаа. Дүгүн энд одоо юу хэрэгтэй байгаа вэ гэхээр төр засгийн зүгээс оруулаад хөрөнгө оруулалтаар нэмэгдүүлэх шаардлагатай байна. Эрдэм шинжилгээний байгууллагууд нь, энэ мэрэгжлийн холбоодууд нь, за хөдөө орон нутгад үйлдвэрлэл эрхэлж байгаа үйлдвэрлэгчд нь, түүхий хэдийг нийлүүлж байгаа нийлүүлэгчд нь, за эргээд угсарж байгаа угсралт хийж байгаа хүмүүс нь, борлуулалт хийж байгаа хүмүүс нь, энэ хүмүүс хамтарч хэрвээ ажиллах хэлбэр зохион байгуулах газар зүүн байршлаараа ойр нэгт байгаа байгууллагуудыг нь одоо нэгтгэж ажиллах гарцыг нэмэгдүүлэх юм бол цаашдаа бол яг гол онцлог нь эргээд нөгөө бизнесийн одоо бас өрсөлдөх чадвар нэмэгдэх, гадагшаа бас бараа бүтээгдэхүүнээ экспортлох ийм боломж олдсонууд нэмэгдэх юм аа. Тэгэхээр нэгсэндээ бол манай хүн ам гэхээсээ илүүтэйгээр хөдөө орон нутагт нэгэн одоо хүнсүтэй аж ахуйн салбар гэдэг ийм том салбар, манай одоо эдийн засгийн 2-р том тулгуур салбар байгаа учраас үүнд нь зүгээр газар нутгийн байрлалаараа ойр бага тэр хэлбэрийн хөгжлийг болуулаад сэргийж харах шаардлагатай. Ингэж харж чадах юм бол аянда хөрөнгө оруулалт нэмэгдэхийн ирээр энэ одоо бас хот руу шилжиж байгаа юм нүүдэл бол зогсоно. Тэгэхээр бид хөдөө орон нутгаар руу зайлшгүй анхаарах ёстой юм. Эргээд эцэстээ хэдийгээр маш богино хугацаа одоо өөрчлөлт гарахгүй ч гэсэн урт хугацааны хувьд бол цаашдаа одоо хөдөө орон нутгад хүнс сүдэ аж ахуй салбар хөгжихийн ирээр манай одоо хүн амын төвлөрөл бол бас багаснаа. Яг л Улаанбаатар хотод оршин суугаар хурж ирж байгаа бол иргэд одоо энэ механик шилжилт бол маш их байна. Тэр энэ механик шилжилт бол зөвхөн одоо хөдөө орон нутагт амьдрал ах уу, одоо цаашдаа нөгөө бизнес эрхлэх, эсвэл ажилд орох, ажлын байр байхгүй тал холбоотой байгаа болохос биш. Одоо орон нутагт амьдрал одоо амьдрах орчин муудаар бол бас биш байгаа. Тэгэхээр бид нар бол ерөөсөө амьдрах орчин бол хүн өөрөө бүтээдэг. Тэг хүнийг тэнд яаж аваач вэ? Хүнийг тэнд яаж ажилдаа ойлгох гэдэг шийдэж чадах юм бол аянда хүн өөрөө тэнд бүтээн байгуулалт хийгээд ингээ бүгд
дээр ногоцоогоо тариад одоо хүнсээ үйлдвэрлээд хөдөө аж ахуйн салбартаа ажиллаа. Тэгээд цаашаа бас одоо бас манайхч юм бол бас боломжтой байгаа шүү дээ. Одоо хоёр том гүрэн байна. Тэр ийшээгээ бол бас одоо экспорт хийх. Тэгээд ер нь бол энэ хөдөө орон нутгад байгаа зүгээр одоо нэг судалгаа хийгээд явж байгаа залуу. Тэгэхээр үйлдвэрлэл эрхлэх гэж байж байгаа юм. Одоо хоёр байлаа гэхэд энд нь төрөөс одоо тодорхой зээлд тусам жижиг дундын зээлд хамруулах ажлыг хийчих юм бол нөгөө худалдаа авах борлуулалт хийж байгаа хүн дахиад субъект гарч ирээ. Тэгээ борлуулагч нь цаашаа борлуулалт хийгээд тэгээ түүхийд нийлүүлэгч нь бизнес нийлүүлээ. Ингээд ерөөсөө ер нь чаддаг чаддгаа хийяа л гэсэн санаа л да. Бид нар болгоод нэг бизнес эрхлэж бүх зүйлийг хийх гээд ингээ байдаг. Тэр чаддаг зүйлээ хийгээд хамтарч ажиллаж чадах юм бол бизнес өрсөлдөх чадвар нэмэгдэнэ, ажлын байр нэмэгдэнэ л гэсэн. Орон нутгийн хөгжүүлснээр хүнсний аюулгүй байдал сайжирч бэрхшээлийг даван тулах илүү чадварыг бий болгох учиртай. Ингэснээр нийгмийн хамгааллын хүртээмжийг нэмэгдүүлж байгалийн нөөцийн зарцуулалтаас үүдэлтэй зөрчилдөөнийг багасгах юм. Цаашлаад хүрээлэн байгаа орчны доройтол уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох шийдлийг гаргаж болно. Тэрчлэн хөдөөгийн хөгжилд хөрөнгө оруулалт хийх замаар олон улсын байгууллагууд шилдэн суршигчдын хөгжлийн чадамжийг дэмжиж улмаар урт хугацааны сэргээн босголт тогтвортой өсөлтийг хангах үндэс суурийг тавьж чадна гэж үзэж байна. Ер нь бол бид нар олон жил энэ шинж хөдөлгөөнийг ярьлаа шүү дээ. Улаанбаатар хотод одоо Монголын хүн амын 3-2 нь амьдарч байна гэдэг байгаа. Тэгэхээр энэ шинж хөдөлгөөний багасхын тулд өссөн үсээгөө одоо хөрөнгө оруулалтыг хөдөөдөө бий болгоё гэж. Саяны энэ фагос хийж байгаа ажлын гол одоо зорилго нь энэ шүү дээ. Шинж хөдөлгөөнийг багасхын тулд хөрөнгө оруулалтыг хөдөөд хийя гэж. Энэ бол үнэхээр яг бидний бодож байгаа энэ бодлоготой одоо адилхан байна л да. Ер нь шинэ хөдөө төслийн маань гол зорилго бол энэ байж байгаа. Нэгдүгээрт бол хөрөнгө оруулалтыг бий болгоё, ажлын байрыг бий болгоё. За энэний маань их үүсвэр нь бол угаасаа хөдөөд байна шүү дээ. Хөдөөгөөс одоо түүхийн нийлүүлэлт нь хөдөөд явж байна. Хөдөөдөө босруулах хийх болцоо одоо дүүрэн байна. Сүүгээд тэгэхэд одоо бид нар бол дөнгөж одоо 5-10% нь одоо жишээ нь ашиглаж байгаа шүү дээ. За жимс юмсгэн гэхэд дөнгөж 2% нь бол дотоод үйлдвэрж 98% нь бол гадаад авч явах гадаадаас авч явах жишээ тий. Тэгэхээр ийм одоо хүнсний үйлдвэрлэл тал дээр бол бид нар нэг талтаа бол ажлын байр бий болгоно. Хоёрдугаарт бол Монголынхаа өөрсдийн экологийн цэвэр хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангасан ийм бүтээгдэхүүн бий болох нөхцөл нь бол байна. Тэгээ энэ дээр бол бас дэлхийн нийгмийн үндсэн байгууллагын хөдөө аж ахуйн газраас ингээд дэмжлэг үзүүлээд явж байгаа нь бол бас бидний Монголын бодлоготой бол нийцж байна гэж үзэж байна. Шилжилт хөдөлгөөн бол эдийн засгийн өөрчлөлтийн үйл явцын нэг хэсэг. Гол бэрхшээл нь шилжилт хөдөлгөөний аюулгүй дэг журамтай болгохын тулд дөрвөгсдийн урсгалыг залах бүтцийн асуудал юм. Энэ асуудлыг шийдснээр шилжилт хөдөлгөөн нь өөрөө эдийн засгийн өсөлт бий болгох, хүнсний аюулгүй байдал хөдөөгийн хүн амын амжиргааг сайжруулахад хувь нэмрээ оруулж, акцийг гаргана гэж мэрэгчлэтнүүд үзэж байна. Одоогоос 10 жилийн өмнө хадгаламж банк